من خیلی پیش بگم به خودون این باقی خواه قرار تخینه بگیز دور نیسانی بلچان تیدی کسا تاید داری میده سوک چیم بینو من پیش میشو هنسین بینو زمان ها نشت دایدی میده دخته یاد خیلی نشت وقت بگیر جنش در اندر سمون بگیزا نشت قرار تا تاییز اصفار Тэгээд юутай ч ямар ч гэсэн энэ дээр нэг дугаар бичсэн юм. Энэ дугаар л нэлээд яриад тодруулсан дээр байгаа тийм. Хүмүүс бас нэлээд пост тавьсан юм багш. Тийм. Пэйж руу нэлээд ирсэн байгаа. Тэр их ямар сонтолгүй вэ? Солонгосын эмнэлэг хандаж холбож өгч нэвтрүүлэлт оруулаа л гэсэн. Тийм. 92 62. Яг энэ үеэг нэлээд их хүмүүс яг манай пэйж таньсан. Хоёрын залгын тийм энэ Тэгэхээр өчир байдлын яг тодруулах юм яг үхэл яг юм бэ? Хаа нэгтэн юм тодруулах. Яг угаасаа нэгэнтэй пэйж дээр ажиллах хэрэгтэй юм шиг байна. Ийм байгаад бид нэг их олон хүмүүс хүсэлтээр ажиллах юм чинь үзэгчдийн хаа санал хүсэлтийн дагуу зэрэг холбогдоод тэр хүмүүст оруулах боломжтой болох чинь болсон зүгээр л гэж бодож байна. Бид нар лөө хамсан юм мессежүүд аявуух байгаа юм чинь. Энэ пост чинь өчтөр араас эхэлж явсан пост байна шүү дээ. Өчтөр араас чинь Мага шин нэлээд төрсэн ажил байгаа шүү дээ. Түгэл юу яа л та? Яаж юм бэ? Тэр өдөрөөс өмнөхөө ажлыг шахаад, өдөрөөс хойшлуулах чад. Үгүй ээ, магаш бүрээ хийж гараа шүү дээ. Ураас дөрөв цагийн хооронд өглөө. Өглөө үүрээ. Өглөө тэнд очихоор. Зацуулаад, өдөрөөс хойш тавцаал авч ирэх юм. Түгэлний хичтэй уцаар авах гэж байгаа юм хэвэл яг. Өглөөч цаг чинь. Ураас дөрөв цаг болсон юм шиг. За зөвшөлтэй өглөөний мэд хөргөө тэгэхээр мөрөөдлийн нэвтрүүлгийн уран бүтээлчд өглөө өөрийн 4 цагаас эхлэн хатаас гарсан багт одоо яг өглөөний 6 цаг болж байна нар мандж байна тэгэхээр бид Улаанбаатар хотоос 208 км-т байрлах Говьсүмбэр аймгийн Шивэ Говьсүмбэг зорьсон байгаа. За Говьсүмбэр аймгийн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн холбооны тэргүүн бидэнд хандсан мөн сошиалоор олон хүсэлтүүд, мессежээр, утсаар гээд хүсэлтүүд ирсний дагаад бид нэвтрүүлгээ бэлтгэхээр төлөвлөсөн. Тэгэхээр Шивэ Говьсүмбэнд суугаа сүнжтмө охиныхоо амьдралтай танилцъя, ээж автаа танилцъя. Яг газар дээр нь очиод нөхцөл байдал ямар байгааг үзэгч та бүхэндээ хүргэхээр бид зориод холын замдаа гарсан байна. Ингээд бүгдээрээ хай замдаа гарцгаая. Сайн уу ямар ч шин та нарыг ингээд ирсэнд үнэхээр их баярлалаа бид нарыг яг ингээд тийм ээ бид нарыг зориод ингээд ирсэнтэй л үнэхээр баярлалаа гэж хэлээ. За миний хувьд болохоор Говьсүмбэр аймгийн хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд тэргүүн Синдма гэдэг хүн бэ. Тэгээд ерөнхийдөө бол энэ хүмүүстэй ингээд холбогдоод энэ хүмүүс гэсэн айгүй төргийн шуурхай бид нар дээр ирээд тийм бидэртээ уулзч чад баяртай байна уу. Охны мэдээллийг тавих болсон нэшилтгэн байгаа штэ тий тэр талаараа бас ярих уу. Өө тийм би ерөнхийдөө бол миний хувьд болохоор бас би хөгжлийн бэрхшээлтэй хүний хувьд бол ер нь хөгжлийн бэрхшээлтэй хүн ер нь нийгэмд амьдрахад бол нилээн л ер нь тий одоо төсвөр төвчээр тийм зүйлсийг шаарддаг тий хүмүүс бидний яг ингээд гаднах тий байдлыг харж илд өгнө гэхээс биш энэ дотроо ямар хүн энэ ямар чадвартай хүн үү гэдгийг ерөнхийдөө бол мэддэггүй шүү дээ. Би л бол бүр жоохон байхын л ингээд хүлмэн одоо нөгөө нэг мөрийг авахгүй миний хувьд болохоор
Тэгээд нөрөө учраас хүүхдүүд ингээд би анх сургуульд орж ирээд өөргөө яг хөгжлийн бэрхшээлтэй гэдгийг яг тэгжил мэдсэн байхгүй юу. Тэгээл нөгөө нэг хүмүүс юу гэж ойлгодог гэвэл хүүхдэг бол тэгээ энэ хичээлдээ муу учраас л дурггүй байх гэж ойлгодог. Үндэ бол би муудаа биш харин хүүхдүүд намайг тэгж гадуурхаж байгаа учраас би дурггүй. Тэгээл өөргөө бусдаа сонцгоон байнгээл гөр нь ингээд тусгаарлж эхэлсэн. Тэгэл ингээл тэр хүүхэд ингээд ирээдүйд ч ихсэн ингээд минийхэр ботход л тэр хүүхэд ингээд миний хүлэл ийм босд нь бол гайгүй шүү дээ. Тэгэхэд л ингээд ийм байгаа юм чинь тэр хүүхдийн царай зүст ийм байхад тэр хүүхэд хичнээн онцгорлогтой байгаач хүмүүс гаднах байдлыг л хардаг. Хизээч тэр хүүхдийг ингээд ажилд амтрал гандрлын дэжлүүч гэж юус жардгүй. Одоо ч ихсэн би ингээд боддог. Ер нь бидний хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс бол тээ ажилд орхоосоо илүү тэгээ юу яах хэрэгтэй юм бэ? Өөрсдийнхөө чадвараар бизнес хийгээл амжилтанд хүрэхгүй л хизээч хүмүүс биднийг ойлгож хүлээж авдаг цаг бол өнгөрсөн байна л гэж би ерөнхийдөө боддог. Цаг юус өнгөрсөн байна. Нөх хүүхд маань сүнжт маа өглөө хичээлтэй тий? Тий. Хөтлөх одоо энэ сэтгэл хөдлөл. Одоо 40 км хэдвэл чинь баг цаг маг орчим явах уу? Тий. Зам нь хар. Зам нь алга гэхэл дандаа нүгэнэ. Засвар цаг. Сооч нэг. За за байцгаа. За. За сайн байна уу? Сайн яаж ирэв үү? За сайн яаж ирэв үү? Хоёр сарын юм маш их 3 сарын юм билүү. Бидээр олсон. Бойноор олсон. Уур гэрээр нь олсон байхгүй юу? Ороод ийм хүм уур ороод зургийг аваад зургийг ин аваад ямар ч хэсэн таар туслая. Энэ хүүхдүүд бол цааш ирээдүйд амьдрах маш гайхамшигтай зүйл байгаа. Бид нар өөрсдөө ярина. А бид нар ингэж ярина. Тийм учраас бид нар ингээд юм бол 50-аа ингээд маш гоё болно аа юм хөт гэсэн. Тэгсэн уд ингээд хамгийн гол ингээд та нар маань ингээд ингэ гэж бол үнэхээр том асаж байгаа юм бол. Нэг хүүхд бэлгэлэн гэсэн. Тэр амдрал бэлгэлэн гэдэг ямар гоё асаж байгаа бай. Тэгээ та нар бол ингээд зөвчих юм бол санаа зовоод тийшэний хараа тийшэний хараа боо юм болж байгаа. Ямар хаашаа би я хаа хурд зилчт юм бэ гэл. Ингээд зөрнө гэж баймар го минь зөрнө гэж баймар юм байна. Тэгээ л яа. Зам төв замаар уу гэж таа. Төв замаар юм уу гэж асуувалд. Шаарч гарсан дөрөв өнгөрөөд гарсан. Аа тийм байна. За их баярлалаа. Маш их баярлж байна. Шууд охин дээр очих юм гэж байна. Хэлээд оолцъя. За сургууль руу очих юм. Ааха. За маш их баярлалаа. Тэгээд би юу юм уу? Одоо шууд маш их дагуулж байна. За. Би хоёрын баймгтээ амьд сурдаг. За хэд сурдаг вэ? Онц. Онц сурдаг. За. Ээж нь хин гэдгийг аав гэдгийг. Ээж хат гэж аавыг итэр. За. Мөрөд бэлгийн нэвтрүүлгээс явж гин. Энэ их ч нааша цэнмагч нааша цагсараа. За цэнмагч нь юу гэж хэлсэн блэ? Өөрөөс нь юу гэж асуусан гэлээ? Идгэр хүсэлтэй байна уу гэж асуусан те. Хүсэлтэй байна гэсэн тий. Өөрөө ярьж байгаа. Өөрөө нэвтрүүлэг үздэг үү? Мэдхгүй. Хатаас явж байгаа чамаг зориод ирсэн. Чамтай танилцъя. Ээжтэй нь бас танилцъя гэд. Болох уу? Танай гэрт очиж болох уу? Хүүхэд нас хэдэг хамгийн гэгээлэг, хорвогийн хатуу муу муухай бүхнээс хол хамгийн жаргалтай үе байдаг лээ.
харин сүнжидмаа охины хувьд ээж автагаа элэг бүтэн амьдарч байгаач хувь заяа түнд арай л ахацсан зовлон өөрүүлжээ гэж бодогдлоо. Хүн энэ хорвоо төрхтөө ямар хүйстэй, ямар царай төрхтэй, ямар хүн болж төрхөө сонгож чадахгүй учраас оюун ухаанд хүмүүс минь хин нэгний гаднах төрхөөр нь бүү ялгаж харьцаасаа гэдэг бодол энхүү нэвтрүүлгээ бэлтгэж байх үед төрж байсан юм аа. Та бидний ялгарлан хайрцдаг тэр хүн, тэр хүүхэд бидэнтэй л адил ээж аавын хайртай үр, анд нүхтийн итгэлтэй найз, ирээдүйд Монголд эхийхээж бүтээх нэгэн ч байж мэднэ. Сүнжидмаа охин өсч том болох үед хүмүүс түүний гаднах царай төрхөөр нь битгий шоглож гадуурхаасай. Нийгэмтэйгээ хүл нийлүүлэн алхаж, ирээдүйд суралцаж, ажил хөдөлмөр хийж, бусад шиг энгийн амьдралаар амьдрахт нь туслаж дэмжих хүн илүү олон байгаасай. Нихан энэ хайр групт явдаг байхгүй юу? Групөөс мөнгө авдаг, ээж нь бас адилхан. Тэгэхээр өнөө юу байдаг юм бэлээ? Нүднээс нь жоохон ингээд төлөмс гардаг байхгүй юу? Тэгэхээр нүдээр юу групп авдаг гэж ярьж илээ. Ээж нь. Тэгээд ер нь бол оюун ухаан бол зүгээр. Тэгээд хэжил намд бол сайн штий. Хөө одоо нөгөө бид нар чи хурд үзэж байгаа, хурдөө бол сайн мэднэ. Тэгээд нөгөө нэм хас 1000 дотор нэмж хасах тендер тэжгүй сайн цэжч мөчгтэр. Тэгээд одоо манай нэг 2 дугаар ангитч нэг талархал үчих гээд агуулга баяж тий. Тэрэн дээр яг үс юм үнэн сэтгэлээс ингэж найз нөхдөө багштай зориулсан, ээждээ зориулсан талархал үчихээр санаасаа нэг гоё юм. Үгийн баялаг сайтай өвчтөг баг. Тэгэхээр одоо нэг манай сүнжидмаа нэг гадаа зэмжин жоохон темирх болохоор хүүхдүүд л гадуурхаж магадгүй. Гэхдээ манай ангийнхан бол гадуурхдаггүй. Ангитаа бол айгу тэжгүй. Тэгээд урд дандаа урд игнэнд суун. Урд игнэнд суухгүй бол хойш болохоор хаадаг баг. Ойрын хараа. Холын хараа муутай юм шиг л. Ер нь сургууль дахтны ээж нь ч гэсэн нэгжилсэн. Ээж аав нь ерөөсө бичиг үсэг мэдхгүй. Тэгээ бичиг үсэг мэдхгүй болохоор өөрөө бие даад сурж байгаа гэсэн үг байхгүй. Ангид сурсан юм ерөөсө баталгаажуулаад гэртээ өөрөө хийгээд ирэн даалгавраа сайн хийчихэрнэ. Тэгэл өөрөө л юм хийгээд авдаг. Тийм. Тэгэхээр оюун ухааны хувьд зүгээрэл гэж бодоод байна. Яг юм чин тодорхойлтол байхгүй. Одоо уншдаг болсон, бичдэг болсон. Тэгээд одоо шүлэг чиглэлд ирэйг үл чиглэлд ангийнхаа хувьд сараад уншина. Ер нь аль нэг хичээлдээ онцгой гэсэн юм байна уу? Ер нь бол монгол хэлтэй их сайн. Математик дээр бол одоо нөгөө нэг хурдны талд их сайн. Одоо хурдыг хурд ороод ирэхээр нөгөө хуваах орчиж ийн үржих орчиж ийн тий. Тэд нар дээр их сайн гэсэн. Хичээлдээ бол ер нь төвтлөг юм байна шүү дээ тий. Бичиг мөчгний ихтэй ч гэж шүү дээ. Тэгэхээр би ингэж хэлэх гээд байналаа. Одоо сошиалаар хүмүүс зургийг хараад энэ хүүхэд яавч одоо эрүүл биш ээ гэдэг хүмүүсийн эргэлзээг тайлах үднээс бас ангийнхан багштай ярьж байгаа. Яг эмчийн дүгнэлт гараад оюу ухаан нь эрүүлээ гэдэг гэр групт ороогүй хаа. Зүгээр нүднийхээ тэр нүднэрэл групт орсон бах гэж бодоод байна. Хана нүдэрэ групт орсон. Ер нь бол нүдэрэ л орсон. Оюу ухаан зүгээр биш байсан бол одоо нэг үтэм ном амаш сурахгүй шүү дээ юм сурахгүй гэсэн байхгүй юу. Тэгэхээр үсгийг одоо өдөрт бид нар чинь 7 цагт 7 хоногт 2 3 үсэг үдсэн үйлэн. Тэгэхээр чи ерөөсөө үсгийг ямар ч асуудалгүй чийжсэн, үеэж ээжилсэн. Одоо бол халбаж өччих, чийжээр өччих, хөдлөх, чийж, шүлэг чийж гэдэг өөрөө чийж байгаач тэрийг дээжлүүлгээж аа байхгүй. Тэгэхээр өөрөө чийрэлэд ирж гэн хөдлөг өөрөө чийжлсэн, шууд уншиж чадж байгаа, чийжээр өччих чадж байгаа гэхээр бол болж байгаа байхгүй. Тийм басрагдлал бол байхгүй. Аль хичээлдээ илүү сайн байна? Би бүх хичээлдээ. Хичээлдээ юм уу? Чи мундаг онцорд гэсэн тий? Багштай зориул шүлэг бичдэг юм уу? Өөр ээж мэжлээ шүлэг зориул бичдэг үү? За, ямар шүлэг бичдэг юм? Ягс ичсэн үү? А? Чи ичимхий юу гайгүй юу? А? Яг ичимхий юу гайгүй юу? Айгуу жаргалтаад ирдэ шүү хүүхдээ авах гал ирнэ. Тэгээд тэгээд хоёлаа бичиг үсэг сайн мэдхгүй. Тэсэн ирнэ ингээд хүүхдээ авах гал ирнэ. За болсноо болсон. За явжээ гээл явахаар аваа яваа. Тэгээд өглөө даалгавраа хийсэн үү хийсэн хэлгсэн гээл ирнэ. Тэгээд хийж гинүү чийл гэж бид нар анхаарал тавьхаас ш зөв хийж гинүү гэдгийг нь шалгах юмарч боломжгүй гэж өөртөө тэгээд яваа. Ээж нь бол бүр үсэгч мэдхгүй. Гарын үсгээч бүр сурч чадахгүй. Одоо нөгөө ангийн хурал цуглаанд бол хамгийн эрт ирдэг аахгүй юу? 6-аас гээл зарлсан бат 30 минутын өмнө гэрээд ш. Тэгээл ирчээл багшаа тэгээ айгүй идэвхтэй бас цаачих. Өглөө ингээ манайх 8-аас ордог байсан нүдлэн. Тэгээд 8-аас ордог байхад 8, 7, 50, 7:40 мөчгөө ирээд нэг анг онгоолол.
эсвэл хүүхдүүдээ оруулаад солох чинь гэлхүүр аваад. Тэгээд за би хүүхдүүдээ ингээ оруулсан шүү. Багшаа одоо би явчих эдэн цагт ирж авах уу. Тэгээд цаг сайн мэдэхгүй л дээ. Тэгээд за өдрийн ангид харж авах үед фрээд авчиж болох юм тийм үү болно олон таагаад. Тэгээд ирж аваад. Тэгээл нэг ээжс гоод манай хүүхдээ жоохон уншуулчаач гээд. Тэгээд уншуулсан гоод нөхөр гэдэг агуулал дагуулал аваад. Одоо бол өөрөө уншдаг болсон болохоор тийм Яг гэрч нөгөө нэг мэдхгүй юм ер нь бараг өгдөг байхгүй яа. Боломжл болж л өгвөл өөрийнх нь чадах юм яг ангид гэсэн баталгаа жоохон юм өгвөл за чи энийг хийгээд ирээрээ. За 93-т чи яг зөв хийсэн үү алдаа төвлөсөн үү үгүй юу гэж шалгадаг. Тийм гоо сэтгэлээс юм ханддаг. Тэр хүүхдийн сэтгэлээс ингээд одоо манай ангийнхан чи бүгд ингээд 29 хүүхдтэй байхгүй. 29-т 29-ийн талхархал ийдсэн байгаад сүнжтмагийн талхархал миний сэтгэлийг амар хөдөлгөж ирсэн байхгүй. Тэгэл амар юм хүүхд ийм жоохон хүүхд ингээд дотроос ингээд баярлаад явж ирэнт чинь бас би ямар нэгэн буян хийсэл юм байна гэж бодох юм дээ. Тийм талархал хийсэн багтай. Багшны үед авсан гамбир сайхан. Тий. Нохотой юу танах? Манай нохотой уу ята. Сайн байна уу та? Сайн байна уу? Сайхан аварч чинь үү? За. Улаанбаатар хотоос зориод ирлээ. Мөрөөдлөлийн нэвтрүүлгээс явж гин. За. За. За нааша соосо та нааша соо. За юу түрүнд өөрийгөө танилцуулъя тэх үү? Намаа за жаргалын ад гэрэл. Жаргалын ад гэрэл. Ад гэрэл. За. 33 настай. Шинэсрэ 33 настай. Энэ сумын ууг болоо та? Тий, хамгийн бага нь. Хамгийн бага. Та ихэс хэдүүлээ? 96 л байж байгаа. Миний дэс ах онгорсон. Тэгээд өчтэйгээ 4 өчтэй 5 л байж. Би тустай. Эсвэл цаад гурвас нэгэн цаар болно гэж. Сумандаа юу хийж ин та ер нь ямар мэрэгчлээ мэрэгжил эзэмсэн үү? Үгүй ш. Ямар ч эзэм юу эзэмсэн юм байхгүй. Багаасаа юу ажил төрөл мэдгүй тийм багаасаа хийж өссөн. Ээж аав нь юу гэдэг? Ээж аав хоёр аав бол сайн мэдгүй ээж бол сайн мэдгүй. Ээжийг болохоор анхны өвчлөлт шийдсэн. Аав болохоор нь ямар ажлын мэд шийдсэн мэдгүй. Модны юунд ажилласан юм уу? Тиймээс самарны модон дээр ажилласан. Та ганц л охинтой юу? Ганц охинтой. Аттрах ганц охинтой. Өндөө бол хүүхдээ оснаас мэдгүй ээж илэрмсэн багт. Хүүхдээ олсон юмсан. Тэрнийг яг ахуулсан зал манай дахын би чинь дахын байж байгаа гэсэн. Дахын дахт нь манай ээж тэр нөгөө нэр өнгөрсөн тэр ээж агаа тэр өнгөрсөн. Мцаач мэнэ. Тэгээд юуяс. Ахуулах цагт нь би ахуулахгүй гуйсаар аваад суулт нь манай цаар болон дээр цэцгсрэн гэдэг юмтэй тийм тэр явч эмдэг дондлоор гуйжээ тэгээд эмсрэ хулаар ороо дээрэс нь нөгөө юу лам хамааруулж зээжээс сүмсэрэ төрүүлсэн байна гэдэг гуйж авч байгаа хүүхдэд төрүүлсэн тэгээд би угаасаа ахуйс дургүй байсан өөрөө гуйж авч байгаа л явч байгаа тааж гуйж байгаа л тэгээд ахнаа төрүүлсэн хаада хүчлийн бишэлтэйгээд тэтгэмж авч ийн уусаас авч ийн Усаас авсан тэтгэмжээр манай ахын завдар дээр бид 3-3 л авдаг. Тэр үрэл бид 3 хоол ундаа авсан юм. Сарын 174 авдаг. Халамж авдаг. Та 174 мянган төгрөг авдсан юм уу? Би юу? Тий. Манай Аа за за. Тэгэд нийтдээ та хэдийг авж байна? Амьдралт нь хүрж байна уу? Хүрж байгаа. Болно. Би нэг 310 авдаг. Аа. Групп. Групп ингэж. Тий. Тэгээд 400, 500 гаруйсаас болдгоо болдог. Аа. Тэгээ сарда би зохицуулаад ийм. Тий. Та 2 жилийн өмнө аварт орсон гэсэн үү? Тэгсэн. Хаана явж байгаадаа аварт орсон машин аварт. Гэхдээ энэ баг хангад мотоциклтай 72 таа явж байгаа л байхгүй. Тэгээд хилгүү өгөөлөөд хилээ аваачи хацаж яваад. Тэгээд тэр манай хоёр найз явж байгаа тэгэл явж байгаа юу. Тэгэл тэрнээс биш. Бас хотод явж байгаад бас хөлгүү болоод. Юм үгүй одоо хөл хугацсан хилгүү хараагүй биш үү? Эсвэл нэг зовлон хүн зовлог даад гэж үнэн л дээ. Тэмэр хөл байна дөө. Би Удан Цэрэг ангид байсан. За аль цэрэг ангид байсан бэ? Би 015-д байсан хотын Баян зөвлөгт. Би харуулт байсан. Харуултын дарга. Харуултын дарга байсан. Харуулт байсан тий. Тэгэл манай охин
аваа би нэг гоос гоос ахын явах гэсэн та намаа харуулай та энэ төр гэл ахгүй юу би ч өөрө харахгүй гасааш яачдаг юм яах вэ гээ та даа харахгүй би өөрөөсөө ичдгийн та надад айгуулай гэдээ за юу яриад байгаа яг тарай аав чамаас айж идэг ингээд тэгдгэн тэгээ би заримдаа боддог байхгүй юу бас тэг бас тийм ямархоо царайтай юм бол та юусе ихч нар нэрж байгаагүй юу Энэ үлсэн гэсэн хүний урманд ёстой намаг гээд нэг тута ирж байгаа. Дүнлэн мэд явуулгүй байсан. Угаасаа ингээд энэ чигээр намаг ингэ чирээр бодвол хайж байгаа юм байлгүй дээ. Тэгэж би угаасаа өөрийн хайжны зүтлэж байгаа юм уу? Ахын минь намаг хараад юм уу? Тэг юм уу нөхөртөө та нөхөртөөгөө тэг манаа нөхрөө ахтуун дүрмэнд хоёрыг ирэх тоорол гэж үүрэг тоорол дээ. Миний өөрийн ахтуун бас олж хэлэхгүй. Хэдэн наснаас салсан та? Дүнрээсээ хэдэн настадаа салсан юм? Би энд Тэтрэс салаад уу? Тий, хэдэн настай багтаа салсан юм? Өөрөө салаад тэтэлтэй байж байгаа л тэн сая 2 жил өмнө энэ нь удирч байхгүй. Тэр зад нүд гэсэн үг лээ. Аймаг зад нүд нь баян зарим нь занч нь их юм хахаар хараа нёло. Намаа уу? Амт сүрэн багтаа таныг яагаад ингэ ийм төрчлөө гэж ярьж ирсэн нь танд? Уу надад хэлэхгүй ээж минь л надад сэтгэлд юм уу гэж ээж аагаа хоёрт миний сэтгэлээ засахын амьтантай тийшэлдэг үү би өөрө дүнгийн анх нөгөө 10 үед тахтаа 10 үед тахтаа 20 үед тахтаа би туулд хагаад өөрөө аалаад амар айдаг ус өөрөөсөө чөчдөг ус арист миний ахт уу юм бохоо ч намаа ягаад ингэ төрүүлчих юм бэ би өөртөө гутрал нуутан гондол би өөртөө амар гутрал тусахт унраа хасаа өөрөө анхаар амар гутрал юм бэ чөчдөг Өнөө урман дуу эмчлэн даваа яв түгэх төлө төчс умста. Эчэр эчэл аа наач апакс намаа үтэцлээ даваа явчих гэж баярлаа. Тэнгэр алга халамж авахар эртэлтэй зөвлөлөл гэж боддог ус. Чиний намаа ихе тоотго. Үндэл үндэс Эхтэйгээс сэтгэл надад байд. Дүүнээсээ сэтгэл байд. Чи намаа тоо. Ирээд ирээд намаа хачуу таваас үргэлж сүнжин зүтлээл хонд. Чи намаа тоо. Дүүнээсээ л хард. Дүүнээс хасан хард. Дүүнээс хасан ээжлээсээ илүү намаа гэдэг шин багтал хард. Аль аль нь. Тэгээ би бүлэгэл судаж дээр. Амар санд. Би том болоод багш алан тэгээд аав ээж байгаа асан. Цалин аав нь аав ээж байгаа баярлуулна. Ээжтэй яаж баярлуулсан? Би юу би ээжтэй ээжүүдийн баяраар цахай бичиж баярлуулсан. Үгүй за ямар цахай бичсэн юм? Хайрт ээжтэй эмэгтэйчүүдийн баярын мэнд хүргэе. Намаа гүсгэж хүндэтгсэнч баярлаа. Та бол дэлхийд дээр хамгийн сайн ээж танд ар жаргал хүсье. Оо за ингэж хүчээд өгс юм ээжтэй тий. Үсээ ягаа таарсан гэлээ. Би яа. Тий. Ээж ингэж шалт их болсон болохоор ээж өдөр хэвчихдээ. Аа ээж нь гоё харагдсан юм уу? Тэгэхээр ээжигээ гоё харагдсан гутан дуурайд гангалцсан юм уу? Чи тэгээ өөрөө таарсан байна гээ. Аха. Талын харж байгаа л өөрөө таарсан юм уу? Дугаар айлмайлан бүлтрүүрээ хордом хорхон Бүлийн цүгээрээ унаснаа бодхоор Бүхнээс илүү та минь сайхан Яма сүнжтмэгийн хувьд болохоор би ч гэсэн анзаардаг байс л та. Тэгээд ер нь 1-р ангид төгслөө, 2-р ангид төгсөж ирээд ерөнхийдөө болгосон. Үнэхээр өнгийн хөлтэй адилхан сэтгэж одоо баг ангитаа тэргүүл сурч байгаа шүү дээ. Бич энэ их мундаг ам сурдаг. Тийм. Тэгээд яг эхлээд бид нар анзаарах гоо ялангуяа би бол ингээд хүүхдээ өргөж игээд авч ирсэн ч гэсэн за оюун санаа нь ямар юм бол гэж бодсон шүү дээ. Хүн л юм чи ингээд гадныхоо адил юм байна. Тэгээд сурж байгаа хөлтэй. Тийм. Тийм. Тэгээд анзаараад байсан яг 2-р ангаас нь мэддэгдэж эхэлж байгаа юм л да. Ерөнхийдөө тавчгүй бичиг энтер болох. Тэр мундаг өчтдөг. Гадны хойд л тийм. Үнэхээр бас
бидний хүүхдэд адилхан л гүгээд эргэл дэгдээд гүйх хүсэж байгаа штэ нөхөн. Нэг ч гэсэн юм охин бас аз жаргалтай алах чийвэл тэ. Энэ чинь ховор тохиолдол гэж штэ. Адных адил нэм ч гэсэн ховорхон эрүүл тохиолдол байдаг гэж. Тэр ийм ховор тохиолдол яагаад бид нэр туслаа дэмжиж өөрчилж болохгүй гэж тэ. Сайхан амьдрал адил бусадтай адилхан амьдрал бэлгэлж болохгүй гэж. Манай зэрэг ямар болоо сайн шүү дээ. Хөрхөн балаас. Тэр бид одоо хот руу ингээд хөдөллөө. Мэргэжлийн эмчтэй нуулзаад ямар боломж гарц байх гэдгийг бид өөрсдийн зүгээс бас хай гэж бодож байна. Нэвтрүүлэг үзэж байгаа үзэгчид ч гэсэн бидэнд хандаж бас энэ охины эмчлэх боломж байна уу? Ар гертэн туслах ямар боломж байна? Босцох байгуулгын хүмүүс ч гэсэн холбогдох гэж найдаж байна. Ингээд бид одоо ирсэн замаараа хотын зүг ингээд хөдөллөө. Тэгээд баярлалаа танаа. За баярлалаа. Загчтээ бид сүнжтэн охинтойгоо гэрт нь очиод аавчтай ярилцаад охиныхоо биеийн байдал нь ямар байна, за нүүрнийх нь яг нөгөө зурган дээрээс харсан шиг байна уу, за багштай нь уулзлаа гэд ингээд мэдээлүүд аваад ирлээ. Тэгэхээр яг энэ төрлийн гажиг одоо Монголд эмчилдэг юм болов уу гэд одоо мэрэгжлийн эмчтэй нь уулзахаар их талхсан эмгэгийг зорж ирлээ. Тэгэхээр яг эрүүл нүүрний чиглэлийн тасгийн эрхлэгч аяга эмчтэйгээ одоо уулзахаар бид ирсэн байна. Тэгэхээр үзэгчд ч гэсэн одоо мэдээллийг хүргэхээр энэ охины өвчин ямар өвчин байна, дээр нь хаглаа хийж болох уу, хийж болохоор бол хизээ хийж болох талаар мэдээллийг хүргэхээр бас мэрэгжлийн эмчтэй тал хандсан байна. А ер нь энэ охины тохиолдол яг би тэр картын бичлэг эмч нарын уншиг үзсэн хүүхдийг өөрийнх нь одоо яг нүүр тулж үзээгүй ч гэсэн одоо видео бичлэг зураг зэрэг нүцсэн шүү дээ. Энэ дээрээс харахад би тийм хайпер селеризм гэж ярьдаг л да. Тийм симптомт гашигчтай хөвчөн байл гэж ойлгосон л да. Тийм байх тэр. Энийг өглөө зэрэг олон төрлийн одоо хам шинжт гашигчлүүдийн үед гардаг нэг төрлийн одоо шинж тэмдэг нэг байгаа тийм симптом нэг байгаа тийм. Тэгвэл энэ бол юу байх магадлал их өндөртэй. Одоо нөгөө генийн өөрчлөлт байх магадлал их өндөртэй. Одоо генийн одоо их олон төрлийн гач хөвчлүүд байдаг байхгүй юу? Олон төрлийн гач хөвчлүүдийн үед энэ hyperthyroidism илэрдэг. Нэг шинж тэмдэг нь бол илэрдэг байхгүй юу? Энэ одоо хаглаанд орох хэдэн наснаасаа орох юм? Яг гин тохиолдолд идэгрэх үү? Би зөвхөн онлын юм л мэдэн шүү дээ. Одоо би ийм өвчтөд эмчилж үзээгүй. Би бол ийм өвчтөд эмчилж чадахгүй тийм. А ер нь бол насан туршиж охины хувьд одоо эмчлэн ихтэй зэрэг одоо бас асуудал байгаа даа шүү дээ. Энэ охин яг чухам яг ямар хам шинж тэмдэг нь вэ гэдгийг бид нар нэгдүгээр тогтоох хэрэгтэй. Үүний тулд одоо ДНК-гийн одоо шинжилгээ хийх шаардлагатай. Тийм үү? За тэгээд сүүхтээ бас үзэх хэрэгтэй шүү дээ. Бид нар үзээд одоо бас зэрэгтэн тогтолцоо ямар байна гэдгийг маш наривчлалтай сайн үзээд ингэсэн хань одоо яг эмчилгээний тухай асуудал яригчлэн л дээ. За өөрөнд чинь сонирхоод байгаа хохин одоо яг хөө ингээд оюун ухааны үед хэвийн өсөлт бойжлт хэвийн хэл яриа одоо хэвийн гэдэг байгаа шүү дээ. Ийм тохиолдолд та нарын сэтгэл зовоод байгаа асуудлыг бол тэр гоо сайхны асуудал гэж ойлгоод байгаа тийм. Тийм үү. Гоо сайхны асуудал бол яг хөө зөвөр мессослын эмчилгээгээр л засах ёстой л доо. Энэ мессослыг бол ер нь хүүхдийн ясны өсөлт бошилт төгсөж гүйцсэн хайл гэдэг юм блэ. Номноос харж байгаа хэрэгтэй. Хэл гэдэг юм блэ. Одоо бараг 21 2 наснаас хойш гоос ахны хагалгаанд орохоор бол наснаас л хийж хэж болох юм. Тэнгэс тийш хийнэ. Одоо бол тэр хагалгаа яригдахгүй гэсэн үг болох юм. Хэвээр яригдахгүй байх хэвээр тий. За тэгээд үзэгчдээ бид Говьсан бүрэн аймаг руу яваад ажлаа бүтээгээд ирлээ. Тэгэхээр охинтойгоо уулзлаа. Улмынхаа үед анхаарал сэтгэл бас ямар байсан? Юу нэг бол амьдрал нь айгүй жоон хэцүү хүмүүс байла. Аав нь бишээ юу яаж ах чадаа гэр нь өөрийнх нь гэр биш. Хашаанд айлын хашаа манангаа айлын хашаанд байж байгаа хүмүүс байлээ. Тэгээ ээч чинь ч гэсэн өөрөө хөдөлмөрийн бэрхшээлтэй юу яг айлах цай айлахын царайтай тийм хүмүүс байлээ. Миний хувьд бол тийм их л. Ээж охин хоёрын царай бол юу гэсэн ажиллах нь нүд нь ингээд шин хаагддаг гэж байгаа байхгүй унт ядгуу тэгээ нүлмс нуух нь бол баян гойждаг. А ээжийн хувьд бол бас нэлээд хэцүү гад орохтдаг ахд үнэртэй. За охин бол бас хөөрхөн сэргэлэн цаваа тий. А ярьсан одоо нөгөө шүлэг уншаад өгүүлэг уншаад тэрний хавтхыг ярьцдаг.
сэтгэхүйн хувьд бол эрүүл. А багш нь бол мэдээж ойр тойрных нь хүмүүс бол баталж байгаа эцэгхийн зөвлөснө гэд. Боломжоор бол тусалдаг юм байлээ эцэгхийн зөвлөснө. А ер нь гэр орны хувьд бол нэлээд хэцүү шүү те. Хэцүү хэцүү. Тэгээд гэр оронд нь бол тусалчмаар санагдсан. Гол эмчтэй уулзсан байгаа шүү дээ. Тийм эмчтэй уулзаж эмчэд бичлэгээ үзүүллээ. Охныхоо яриаг сонсголоо, зургийг нь үзүүллээ. А эмч бол хөөцөлдөж үгээ боломжоороо туслая гэсэн. Тэгэхээр бид нар одоо яг нөгөө мэрэгчлээ эхнэлсэн эмчээс яг ирэн үрнийхэн тасгийн эрхлэгчээс асуусан учраас яг нөгөө гадаад тайралцдаг эмч нар эмнэлгээсээ асууя туслахыг боломжоороо оролтыг гэдгийгсэн. Гэхдээ бас эмчд л гол найдвар байна. А бидний хувьд бол одоо шууд өнөө маргаашгүй ингээд солонгос руу явуулаад ч юм уу хаалгаа хий чин одоо хаалгаа чин гэсэн бол юм бол мэдээж байхгүй. Тэгэхээр ер нь бол хотод орж ирж юм шинжилгээ нарийн шинжилгээ өгөх ёстой гэж юм хэлсэн. Тийм тэгэхээр дэлхийд ч гэсэн ховор гэж юм хэлснэг бол үзчихэд сонссон баг тий. Тэгэхээр ер нь эцэст нь дүгнээд хэлэхэд энэ хүүхэд бол хаалгаанд ор одоо нас нь болохоор орох уу эсвэл ер нь энд одоо орж болох уу гэдгийг нь бол мэдээж тэр хааны эмчнэр үзээд л шийдэх байх гэж бодож байна. А тэгэхээр эхний ээлжинд бол бас ар гэрт нь боломжоор тусалчвал зүгээр юм лоо гэж бодож байна. Үзэж байгаа үзвч ч гэсэн бас боломжоор туслаарай гэж бас уриалмаар байна тий. Тэгээд өнөөс яг өнөөс хараад ингээд эхнэр нөхөр хоёр хоёулаа хөгжлийн бэрхшээлтэй байна тий. Хүүхэд нь охин нь иймэрхүү байдалтай байна. Хамгийн гол нь Монгол нөхөр хөгжлийн бэрхшээлтэй иргэд ажил хийх нөхцөл байдал нь үнэхээр хүндэн энэ хоёр маань жишээлбэл өөрсдөө ингээд ажил хийх боломжтой ч юм уу тий. Аль нэг газар бас гаднах төрхөөрөө тийм боловчиг ажил хийх бүрэн боломжтой хүмүүс байгаа байхгүй юу? Хэрвээ ийм ажил хийгээд ингэж явсан бол өөрсдөө гэсэн гэр оронтой хашаатай ч юм уу байх нөхцөл байдал бас байгаад байгаа. Энэ талаар л надад бас их эмзэг санагдлаа. А нөгөө хөгжлийн бэрхшээлтэй холбооны тэргуун баа штэ. Тэр бол өндөр боловсралтай хоёр сургууль төгссөн нэлээд олон курс явсан их ч байгаа. Тэгэхээр өөрөө бүр амьдралдаа шантарсан байгаа байхгүй юу? Олон газараар бид нэр би анкета бүгэлсэн. Тэгээд ийм боловсралтай хахад ингээл шууд гаднах төрхийг хараад ерөөсөө нэг ч удаа газар байгуулах хариулж байгаагүй. Гэт бүгд 2-3 тохиолдолд кейсүүд яриад бүр нэлийн гомдлолтой бүр хоолон чичрээд уйлг надаа ингээ ярьж байгаа байхгүй. Тэгэхээр ер нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдэг Монгол улсын одоо хаан ч гэсэн нэлийн их гадуурхад юм байна. Тэр хүн өөрөө биеэр ингээ туулаад үтцсэн. Тэгэхээр одоо ээж дүнгэж гэрээсээ гараад сургууль руу охноо авахд л одоо тэр ямар юм тохиолддгоо гэдгийг бол тааш юу ойлгомжтой байгаа хгүй зүгээр тэр их чинь хөл юм байхад л намайг хараад л ингээл хүмүүс саунд орсон хүмүүс ч юм уу альсгүй ингээд ажилд ороход л ямар ч хариу өгөхгүй эргэж гарч ирээгүй гэж байгаа хгүй анкетыг хараад ийм мундаг боловсралтай байна дуудаж уулзсан ярилцлаганд авъя гэчээд орсон чи өө чи ийм хүн байсан юм уу гэл ингээл гадуурхаад хэлсэн гэж байгаа хгүй тэгэхээр хитчний газраас тэгэж хариу авсныг бол би нь одоо тоолч мэдэхгүй ингээд хэлж байгаа хгүй тэгэхээр бол одоо манад ч гэсэн хүмүүст хэлэхэд хөгжлийн бэрхшээлтэй гэдэг үгний үгээр хаацсан л болохоос адилхан л хүн шттэ. Тэгэхээр тэр хүмүүсийн нийгэмд нэлээх гадуурхад юм байна. Тэр хүмүүсийн сэтгэл нэлээ эмзэг болцсон юм байна гэдгийг бол эндээс бол нэлээ мэдэрсэн. Ялангуяа энэ нөгөө нэвтрүүлэгт орж байгаа охины маань хувьд гэхэд өөрөө сурч боловсраад явж байгаа аягүй хөрхөн сэргэлээ охин байна. Уншиж бичиж ин эрүүл сэтгэж ин тэ. Хэрвээ магадгүй одоо царай төрхөөр нь гадуурхадгүй ялангуяа том болоод энэ охин маань ажил хөдөлмөр эрхлэхэд нэхин нэгэн гадуурхахгүйгээр яг адилхан бид нартэй адилхан л ажил хөдөлмөр эрхлэх боломжтой байдаг бол тэр амар өндөр эрсдэлтэй хагалгаан тэр охин бас цаавал орох шаардлагатай үгүй юу тэ. Хэрвээ тэр нөхцөл байдлыг одоо хэн бүрдүүлэх юм? Бид нар өөрсдөө л хүмүүс бүрдүүлэх хэрэгтэй байхгүй. Тэрнээс биш өөр хүмүүсээс ч юм уу тэр тэгээд энэ гих биш бид нар одооноос л яг хандлага өөрчлөл тэр хүмүүсийг бидэнтэй ижлэх нь яг хийж чадах ажлаар нь хангаад уг нь Монгол улс хуулиндаа ч байдаг шүү дээ. Заавал одоо тэдний ажилтнаа л нэг нь хөгжлийн бэрхшээлтэй иргэн байна. Тэгээд тэр хүн өвнийг авч ажилуулсанаа тухайн байгууллагадаа бас имэйлтэй байдаг байдлаараас зохион байгуулсан байдаг. Тэгэхээр магадгүй тэр хуулийн зохион байгуулалтыг хүмүүс мэддэггүй ч юм уу. Ийм тохиолдлууд бас байдаг байхаа л гэж бодож байна. Тэгэхээр хаалганд оруулахаас гадна бид нар өөрсдөө тэр хандлага өөрчлөл гэдэг зүйлээ бас яг энэ нэвтрүүлгийн бэлтгэх явцад бол бас олж харсан л та. Та охиндөө зориулж дуу зохиожсэн юм уу? Тий. За тэр дууга нэг дуулаад өгч. За самдрал тайна. Үлэн заяахан нэ дуудуран бүлэн дуудуян сэтгэлээрэ ахаулимэн
эцэн чамдаа хязгаар би хайртай. Тусын өдрөө миний хүрээчэн буэн дугаан чамдаан зөрүүлээ. Сэтгэлээрэ ахаар имээ эцэн чамдаа хязгаар би хайртай. За үзэгчтэй мөрөөдлийн нэвтрүүлгийн уран бүтээлчтэй Цэмжтмөн охны мэдээлэл хүргэсэн үзэгчтэй маш их баярлалаа. Тэгэхээр нэвтрүүлэг үзэж суугаа бол үзэгч та бүхэн бидэнтэй бас хамтарч ажиллаараа энэ гэр бүл туслахыг хүсвэл бидэнд хандаарай гэж хүсмээрээ. Тэгээд эрт 7 оногта энэ цагтаа иргэд үзээ. Баяртай үзэгчтэй. Чамдаа зөрүүлээ. Сэтгэлээрэ ахаар имээ эцэн чамдаа маш их хайртай.